Сайн байна уу? Өнөөдөр та бүхэнд барааны тэмдэг баркод хэвлэх принтерийг танилцуулж байна. Хаана ашиглах вэ гэж үү? Офис, супермаркет, онлайн худалдаа, агуулах, хүнсний үйлдвэрлэл, гэрийн зохион байгуулалт болон бусад бараа бүтээгдэхүүн зэргэд өргөн ашиглана. Техникийн товч мэдээлэл. Хэмжээ, жижиг авсаархан, хэрэглэхэд хялбар. Термал буюу дулааны технологи, бэх хэрэглэхгүй. Холболт, Bluetooth, гар утаснаас хэвлэнэ. Нэг рулон цаас үнэгүй дагалдана. Барааны үнэ, огноо тогтмол сольдог бол загвар хадгалаад ашиглаарай. Жижиг текстэд тод фонт сонгвол уншигдах нь сайн. Үс чийг нь тэсвэртэй, бичиг арилахгүй. Цаасны өргөн сонголттой. За, тэгээд доор дэлгэрэнгүй мэдээлэл оруулсан байгаа. Ороод үзээрэй. Оо, нээрээ subscribe дарахаа мартав аа. За, дараа уулзтлаа. Түр баяртай.